За, Монгол улс элэгний өрсөлдөөл маш их. За, одоо ялангуяа элэгний БЦ вирустай хүмүүсийн тоо жил ирэх тусам ихсэж байна. За, дараагийн дугаарт нь элэгний хавдрын өвчлөлөөр бол Монгол улс ерөнхийдөө хүн амд ногдох, 100 мянган хүн амд ногдох тоогоороо дэлхийд нэгт, за, нас оролтын шалтгаанаас нэгт. Ер нь элэгний хавартай хавдрын шалтгаан бол, хамгийн үндсэн гол шалтгаан бол элэгний вирус байгаа, БЦ вирус. За, тэгэхээр элэгний БЦ вирус хүмүүс, онцлогдсон хүмүүстэй. Тэгэхээр заавал эмчид үзүүлээд хяналтанд байх ёстой. Б вирустэй бол та давхар Д вирусыг үзүүлэх ёстой гэсэн. За, тэгээд хэрвээ ямарваа нэгэн байдлаар, за, шинжилгээнд хамрагдаж, элгийн эхо шинжилгээ, компьютер томограф шинжилгээнд хамрагдсанаар элгэн дээр ямарваа нэгэн үүсвэр, хавдар, голомт өөрчлөлтүүд илэрсэн тохиолдолд заавал ч нислэгийн эмчид хандах ёстой.